Сайн байцгаана уу хүүхдүүдээ, эцэгчүүдээ. Цэнхэр дэлгэцээр дахин уулзж байгаадаа баяртай байна. Хүүхдүүдээ, дэвтэр номоо гаргаад хичээлдээ бэлтгээрэй. Дэвтрээ нээгээд онсор өдрөө тавиад анхаарал төвлөрүүлэх дасгалынхаа тайлбартай танилцаад хийж гүцэтгээрэй. Дэвтэртээ 30 секундын дурш 8-ын тоог давтан бичээрэй. Давтан давтан бичгтээ Нямба сайхан бичиг тэмдэглээрэй. Бичсэн үү хүүхдүүдээ? Хүүхдүүдээ, сурагч хүний гол хөдөлмөр бол сурах, суралцах үйл ажиллагаа. Бид тоо бичих чадварууд дотроос 8-ын тоог бичлээ. Бичсэн тоогоо ажиглаарай. Хэдэн тоо бичсэн бэ? Тоолоорой. Хэр зэрэг нямбай бичиж вэ? Ажилсаг хичээнгүй байж, хариуцлагатай хандах эрхэм зан чанарын чухал гэдгийг өмнөх хичээлүүдэрээ ярилцсан. Тэгвэл өнөөдөр хичээл зүтгэл бол ажилсаг хөдөлмөрч байхын гол шинж болохыг ухаарч ойлгох зорилготойгоор сурах бичгийн 31-р хуудасны өөрөөсөө ичсэн сэдвийг уншиж хамтарч ажилцгаая. Уншаарай хүүхдүүдээ. Манай ангийнхан зусланд явах болов. Өглөө эрт өнг өнгийн цүнх үүргвч үүрсэн хүүхдүүд тал талаас цуглав. Аав ээжүүд нь хүүхдүүдээ гаргаж өгөхөөр ирсэн байлаа. Ээж намайг үдэж өглөө. Багш биднийг бийдаж сурах анхны аялалдаа явж байгаа шүү гэж хэлсэн нь үнэхээр үнэн байлаа. Хүүхдүүд цүнх саваан гаргаж хувц сунраа солиод ор хөндлийн даавууга хийх болов. Ээж бүгдийг хийгээд өгчөгдөг болохоор би ор хөндлийн даавуу яаж солихыг мэддэггүй. Би дахин дахин оролдоод өрөөсн талд нь овоолж орхичоод хоол хийхэд туслахаар явлаа. Хүүхдүүд дор бүрнээ өөрийнхөө ногцсон ажлыг баяртайгаар хийж гүцэтгээд ажиллаж байхад би төмс арилгах ажил тувайрлагдаж эхний төмсөө арилгах гэж байгаад гараа хэсгчихв. Хүүхдүүд ширээний ард суун хэн ямар ажилд яаж тусласан тухайгаан ам уралдан ярьж байхад харин би ярих зүйлгүй чимээгүй суулаа. Хүүхдүүдээ, уншсан ихээ гэрийнхэнтэйгээ ярилцаарай. Эхэд гарч байгаа охиныг бүгдээрээ туяа гэж нэрлэцгээе. Зөвшөөрч гэнэ үү та нар? За, та нарыг гэрийнхэнтэйгээ ярилцаж байгаа болохоор багш нь өнөөдрийнхээ хичээл та нарын үе тэнгийнхнээс анар ануужин хоёрыг урьж оролцуулж байна. За, анар найз нь туяа яагаад чимээгөө суугаад байгаа юм болоо? Гэж анар найз нь та нарын нэг айдал бодож байна. За, ануужин найз нь манай туяа чинь хичээлдээ мундаг л хөөхдтэй яасан бол доо? Юу тохиолдсон юм болоо гэж хоёр найз ярилцж байна. За, туяад юу тохиолдсон? Туяа яагаад өөрөөсөө ицсэн болоо? Та нар юу гэж бодож байна? Гэрийнхэн тэгээр ярилцаарай хүүхдүүдээ. Ярилцаад яагаад ичсэн тухайг дэвтэртээ 5-аас доошгүй шалтгааныг бичиж тэмдэглээрэй. Бичсэн зүйлээ багшихтайгаа тааруулаарай хүүхдүүдээ. Төмс арилгаж чадаагүй учраас
орны даавгаа хийж сураагүй бодлосоо учраас ажил хийж сураагүй учраас гараа эсгчихсэн учраас ярих зүйлгүй учраас өөрөөсөө ичсэн байх нь тэгвэл хүүхдүүдээ ажил хөдөлмөр хийж дадаагүйгээсэн болж өөрөөсөө ичсэн тухай бид бичиж тэмдэглэсэн бол одоо ичгүй байх шалтгаануудыг гэрийнхэнтэйгээ ярилцаарай. Өөрөөсөө ичгүй байх ямар шалтгаан байна? Ажилсаг хөдөлмөрч болохын тулд бид ямар ямар дадал хэвшилтэй байвал зөв бэ гэдгийг ярилцаад дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. Бичсэн зүйлээ багшихтайгаа тааруулаарай. Багш нь ажилч хөдөлмөрт байхын тулд туяаш шиг ичгүй тулд хүүхэд болгон ажил хөдөлмөрийн сайн муу их баг гэж голохгүй хийж сурсан байх. Багаасаа ажил хөдөлмөр хийхийн ач тус, эс хийхийн гимийг ойлгосон байх. Ажил хөдөлмөрийг чин сэтгэлээсээ үр бүтээлтэй хийх ёстойг ухаарч ойлгосон байх. Ажил хөдөлмөрөө хойш суун залхуурах нь хүний бие сэтгэлийг доройтуулдаг болохыг ойлгосон байх. Хичээлдээ шамтах нь оюуны хөдөлмөр болохыг танин мэдсэн байх. Ажил хөдөлмөр хийсэн хүн үр шимийн заавал хүртдгийг ухаарсан тухай бичиж тэмдэглэсэн гэж найдаж гэнэ хүүхдүүдээ. За тэгвэл манай зочин найзууд маань юу гэж ярилцсныг ажиглацгаая. Хүүхдүүд бид аливаа зүйлийг яаж хурдан хийж сурах вэ гэж анар найз маань бодол хэлэхэд анаучин найз маань би ч аав ээжийнхээ хийснийг дуурайгаад олон дахин давтан хийж өөртөө дадал болгож гэж хариулсан байх юм. Тэгэхээр дадал гэж юу хэлдэг юм болоо хүүхдүүдээ? Дадал гэдэг нь аливаа зүйлийг хийж гүйцэтгэх чадвар, дадлагыг хэлж байгаа юм байна. Тэгвэл бидний үеийнхэн ямар дадал чадвартай байх ёстой юм болоо сонирхцгоё. Өөрсдийгөө дөрвөн даалгавар дээр сорж дүгнэлт гаргая. За, нэгдүгээр даалгавар ор дэрнийхээ хэрэглэлийг өөрөө сольдгоо. Тийм үгүй, заримдаа ээж сольдөгдөг гэр бүлийнхэн маань хамтардаг. За, хариултаа сонгоно. За, хоёрдугаар даалгавар дэлгүүрээс худалдаж авах зүйлсийн жагсаалтыг гаргаж үзсэн үү? Үзсэн, огт үзээгүй, хаяа гаргадаг. Гэр бүлийнхэндээ хоол хийхэд тусалдгүй, байнга тусалдаг, тусалдгүй, хаяа тусалдаг. Дөрөвдүгээр даалгавар зарим нэг өвчнөөс хэрхэн сэргийлэх ёстойг бусдад хэлж өгч чаддгүй. Чаддаг, чаддгүй, хаяа тусалдаг. За, эдгээр дөрвөн даалгавар маань 10-аас 11 насныхны хийж чадах ёстой дадал чадвар юм байна. Энэ дөрвөн даалгаврыг дөрүүлэнд нь тийм гэж хариулсан бол ажилч хичээнгүй хүүхэд байна. За, гуравт нь тийм гэж хариулсан бол ажилчсаг болоход хичээж байгаа юм байна. Хоёрт нь тийм гэж хариулсан бол хичээл зүтгэл хэрэгтэй байгаа юм байна. Хүүхдүүдээ анхаарч ажиллаарай. За, хоёр найз маань бидний насныхын ийм зүйлийг хийж чаддаг байх ёстой юм байна шүү дээ гэж ойлгосон байна. Туяа ээжээрээ заалгаад өөрөө л хийдэг болох хэрэгтэй юм байна даа гэж ануужин найз маань үзэжээ. Тэгвэл хэдэвлээ ор хүнчлийн даавгаа хийх хялбар аргатай танилцсан хүүхдүүдээ туяагийн ээжийн хийж байгааг ажиглаарай. Дараа нь дагаад хийж сураарай хүүхдүүдээ. За, даавныхаа өнгө доторыг ялгана. Даавгаа өнгийн дотор нь хийгээд ор даавуу тэгшилж тавина. За, даавн дээрээ давхарлаад хүнжлөө нь тавьж даавныхаа амны эсрэг талаас нь хуйлж жигд сайхан эвхэн.
хуйлж ивгэж дуусгаад давныхаа задгай аман талаас нь эргүүлж өнгөн талаар нь нийлүүлж хөнжлөө битүү тал руу нь багтаагаад амийг нь захилгаандж битүүмжлэнэ. За хөнжлөө ор дагуу байрлуулж битүү талаас нь задалж тэнийлэхэд орны давгаан бид хийчихсэн байдсан байна. Ингээд нягтлж тэнийлгээд бид хөнжлийн давгаа хийж сурлаа. Хүүхдүүдээ гэрийн даалгаварт үдсэн бичлэгийнхээ дагуу ор дэрнийхээ давууг сольж сураарай. Сурах хүчгийн 32 дугаар хуудсанд байгаа даалгаврыг хийж гүйцэтгээрэй. Өнөөдрийн хичээлээс бид хүүхдүүдээ юуг сургамж болгож авбаа? Ээж аваатайгаа ярилцаарай. 8-ын тоог давтан давтан бичсэн нь хүүхдүүд та нарын зөв дадлыг чинь сорьсон даалгавар байсан байна. Олон тоо бичгтэй юм биш, бичсэн тоогоо нямбай цэвэрхэн бичсэн бол бид зөв дадал чадварыг эзэмсэн байна. Эхэд багш бие даач сурах анхны аялалдаа явж байгаа шүү гэж хэлсэн нь үнэн дээл бидний дадал чадварыг илрүүлсэн таатай орчин нь цуслан байдаг гэдгийг тодруулсан төдийгүй бие даах нь чухал шүү гэдгийг хэлж сургамжилсныг эхээс бид ойлгож авсан. Туяа бол хичээлдээ сайн хөөхөд гэхдээ гэр орны ажилд оролцдоггүй ээжийнхээ хийж байгааг хайхардаггүй учраас өөрөөсөө ичгэд хүрлээ. Тэгэхээр бид ичгэхгүй тулд ямар байх ёстой вэ гэдгийг ярилцсан учраас өнөөдрийн хичээлээрээ хичээл зүтгэл бол хөдөлмөрч байхын гол шинж гэдгийг ойлгож ухаарлаа. Хамтарч ажилласан та нартай баярлалаа.